сая хариулт маань бас асуулт маань ч дутуу болчлаа, хариулт маань ч бас яг дутуу болчлаа. Гэхдээ би энэ хуулийг бол хуулийн төслийг бол дэмжиж байгаамаа. Тэгээд цаашдаа энэ хуулийн одоо хэрэгжилтэн дээр саяны энэ хамгийн гүшүүний хэлсэн зүйлийг бас анхаарат. Дээрээс нь одоо энэ Монголын уран бүтээлчид энэ одоо энэ шин технологи, инновац, энэ стартап гэж одоо бид нар шинжлэх ухааныхаа салбарыг, соёлын салбараа хөгжүүлээ. Олон шин шин одоо бүтээл гаргая гэж ингэж байна. Гэтэл хамгийн их айдастай юм бол Монгол хүмүүсийн хувьд энэ одоо санаа маань, идэ маань, энэ бүтээл маань миний өмч байж чадах уу гэдэг дээр, энийг хууль хамгаалж чадах уу гэдэг дээр өнөөдрийг хүртэл итгэлгүй байдаг юм аа. Тийм учраас энэ хуулийг улам чамбааруулж, төрийн байгууллагуудын уялдаа холбоог нь сайжруулж, илүү одоо сайн хууль болгоход бүгдээрээ хамтран одоо анхаарч ажиллая. Тэгээ энэ хуулийг сайн одоо хууль болгоход болгоно гэж итгэж байна. Тэгээ дэмжиж байна. Баярлаа. За зөрин жамцын мөнгө цэцэг шүү.